авлигатай тэмцээс өссөн мэдээллийн дараа улсын урлагийн шин өвөрдөн сэтгүүлчдэд мэдээл хийлээ. Тэрээр авлигатай тэмц газрыг хууль ёсны дагуу ажилдаггүй хэмээн шүүмжилтэй хандж байна. Өнөөдөр авлигатай тэмц газрын одоо мэдээллийг сая сонслоо. Тэгээ миний хувьд маш баяртай байна. Тэрний үе гэхэлээр өнөөдөр им инх холд гэдэг хүний заавраар утасны цохилтоор авлигатай тэмц газар хөдөлдөг гэдэг нь 100% нотлогдож байна гэж миний хувьд бол бодож байна. Нэг ч хүний нэрийг хэлж болохгүй шалгагдаж байгаа. Гэхдээ ганцхан оюун эрдэнэ гэдэг хүн холбогдсныг бол бид нэр одоо зарлж байна гэж. За зөвхөн энэ өгүүлбэрээс авлигатай тэмц газар гэдэг бол Мия Гомбын инх холд гэдэг хүний хувийн компани болсон гэдгийг харуулж байна. Сүүлийн